Хайрт минь. Бид хоёр одоо өрхний хошуу татаж айл булан гэрэлтлээ. Би чам руу, чи над руу урсдаг хайрын мөрөн боллоо. Үр хоочоо цэнгүүлэх усных нь долгиог орлоо. Үүрд хамт амьдарна гэж ахан дүүстэй амллаа. Хайрт минь. Би чинийхээ дээлэгчин сэмэрвэл оёдог утас зүүч нь болъё. Дэнгийн гэрэлд суудаг бүсгүй даригч нь болъё. Ангир үрсийг чинь бүүвэйлдэг ардын дуу чинь болъё. Айргийн сөнх чинь дүүргэдэг хайртай гэргий чинь болъё. Хайрт минь, би чамдаа амлая. Би чамдаа амлая. Анх хэлсэн үгэндээ эзэн болж хөтлөнө. Ариун хайран илчилсэн дурсамжаа хадгалж өвгөрнө. Жаргаж зовохын алинд нь ч чинийхээ дэргэд амьдарч 61 тулах хүртлээ гараас чинь үргэлж хөтлөнө, хайрт минь. Унаж босохоос эхлээд саад бартааг тоохгүй. Уул шиг түшигтэй чамайгаа үүл шиг нүмерлэж ханьснаа. Ухаан дутаж алдвал эрийн хийморьт чинь мөргөж уучлал нигүүлсэл хоёроор чамайгаа ойлгож оршино. Би чинийхээ инээдийг чинь түгээдэг цуурай болж хамт амьдарнаа, хайрт минь. Нулимсыг чинь арчдаг альчуур болж үүрд ханьснаа, хань минь. Жаргалыг чинь зурдаг бээр болж цугтаан алхнаа, алдрайхан минь. Зовлонг чинь арилгадаг баллуур болж хамтдаа гэрэлтэнэ, амихан минь. Хайрт минь, би чинийхээ төрхийг дуурайсан хүүтэй болгож гурвуулаа амьдарнаа, хайрт минь. Аашийг чинь хуулсан охинтой болгож дөрвүүлээ амьдарнаа, хань минь. Өргөн олноо дагаад өнөр амьдарнаа, нөмөр минь. Өөрийн бүхнээ зориулаад үүрд амьдарнаа, түшиг минь. Би чамд.